Тэгэл зурхайд итгэдэг байсан. Хонины орд юм байна гэдгийг ингээл хардаг байсан. Ажил бүтэхгүй бол очвол ном уншуулдаг байсан ч юм уу тий. Ам тулах боломжтой. Би чи юм ааш. Тийм. Нээрээ. Манифест, нөгөө сүнс, аура, биоэнерги, гэрлэн бүрхүүл, дом энэ тэрэг нэг тиймэрхүү юмнуудын яг нэг юм зах зээл дээр л хүмүүс ажиллаа юм л даа. Тэгээ тэр тэгэхдээ итгээд үз гэж би бол бодоод байсан шүү дээ. Ингээд үз, тэгээд нэг яваад үз те. Тэр чинь хамгийн гол нь хэмжих ажилласан ажиллаагүйг нь мэдэх боломжгүй үстэй. Confirmation bias тэгэл явна л даа. Өөрийнхөө bias-ыг л илүү confirm хийгээ явчихна. Болвол болоод байгаа юм байна. Болохгүй байвал тэрийг нэг ярихгүй. Болж байгаануудын шууд ингээл сурталчлал болвол болохоо л юм байна ч юм уу те. Тэгэл өөрийнхөө итгэхийг хүссэн юмдаа л өөрийгөө хураал байна гэсэн үг. Яг тэгээд тэднийг бас зөнгөөр нь хайжгаар хэтэрхий буруу мэдээллийг ингээд үгээгээд дараагийн үеийнхэнд нь ч юм уу бэлдээд те гаргаж ирээд тэгэл нөгөө бидний яриад байгаа нөгөө сонгуулийн юм нөлөөлөөд байгаа пропагандад автаад байгаа тэр critical хуцтай яг тэр нэг юм сэтгэлгээгээ яг өөртөө суулгахгүй байгаа нэг массыг бий болоод байна гэсэн үг. Тэрийг гэхдээ шийдэх боломжтой гэж би бол боддог. Яагаад гэвэл би ч гэсэн тэгэл зурхайд итгэдэг байсан, сэтгүүл уншиж байгаа л өөрийнхөө хонины орд юм байна гэдгийг ингээл хардаг байсан. Эсвэл жишээ нь ингээл ажил бүтэхгүй бол очвол ном уншуулдаг байсан ч юм уу тий. Гэхдээ тэрийг даван туулах боломжтой. Яг бодитой би чи юм ааш. Тийм. Нээрээ нээрээ. Чи ингээд өөртөө суулгах нэг чадварын нэг байхгүй. Тэгээ дараа дараагийн ямар ч мэдээлэл гарч ирсэн тэрэнд ямар өнцгөөс харах уу яг шүүлтүүртэй ханддаг болох тийм бид нар дутагдаад байгаа яг асуудал яг тэр л.